хотын хамгийн үнцэнтэй байршилдах төслүүдийг танилцуулдаг байршил нэвтрүүлэг эхэлж байна. 2017 оны Asia Property Awards буюу Азийн үйл хөдлөх хөрөнгийн дээд шагнал гардуулах ёслоос шилдэг бүтээн байгуулалт шагнал хүртсэн NCD Group-ийн Garden City төслийг энэ удаад онцлон танилцуулах гэж байна. Төслийн талаар ярилцахаар Bloomberg TV студид 8 Construction Development Group-ийн гүйцэтгэх захирал хүрлэхүү хүрэлцэн ирээд байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Юун төрөнд ямар ч байсан бүсдээлтэй хамгийн нэр хүндтэй үйл хөдлөх хөрөнгийн шагнал гардуулах ёслолох Asia Property Awards-аас 2 шагнал хүртсэн гэж та бүхэнд ямар ч баяр хүргэе. За баярлалаа. За бид бүхэн бас өмнөх жилүүд бол барьж байгуулсан River Garden 1, River Garden 2 төслүүдээр бол шилдэг бүтээн байгуулалт, за мөн гадны орчны шилдэг тогтчлт, за мөн одоо шилдэг загварын байр гэсэн юм номинацид бол International Property Awards-аас бол шагнал авч ирсэн. Тэгвэл энэ удаа бол бид яг компаниараа буюу одоо шилдэг бүтээн байгуулагч компани, мөн шилдэг одоо доктортой үйлчлэг дэмжигч компаниас ийм хоёр номинацид бол Asian Property Awards-аас шагнал хүртээд ирлээ. Тэгээ энэ хүн бол бас яг манай хамт олонны одоо хийж бүтээж байгааг олон улсад бас ингээ хүлээмжшэрч байгаа юм сайхан үйл явдал болж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээ баярлалаа. Таны хэлсэн за өмнөх төслүүд бол River Garden 1, 2 цэцээгүн гээд нэлээд амжилттай эргэсэн төслүүд байгаа штэ. Тус бүрдээ ерөнхийдөө нэг өвөрмөц онцлогуудтай байсан. Тэгэхээр энэ удаагийн Garden City төслийн хувьд яг гол онцлог нь юу байгаа вэ? За ер нь бол Garden City төсөл маань бол яг одоо шинэ суурьшлийн бүсэд буюу одоо орчин тойронд нь бол ямар нэгэн барилгажлал явагдаагүй ийм бүсэд баригдаж байгаагаар онцлог. Хоёрдугаарт бол яг одоо хан уул дүүргийн одоо ярамгийн дэнж буюу бид бүхний одоо мэдхээр бол хамгийн одоо Улаанбаатар хотын суурьшлийн бүс бол хамгийн өндөр одоо боломжтой гэсэн мөртлөө бол хамгийн их одоо айтайхан байрлал байршиж байгаа ийм бүс нутаг байгаа. Тэр энэ бүс нутагт бид нар бол анхнаас нь одоо энэ төлөвлөлтийг нь маш зөв мөн одоо хүний хэрэгцээ бүгд нэг дор хангах үз худалдаа үйлчлэгийн цогцлбортой. За дээр нь одоо нийтийн үйлчлэгийг авах боломжтой. Хүмүүсийн одоо амьдран суух хамгийн таатай орчныг бүрдүүлэх дунд одоо орлоготой гэр бүлүүд, залуу гэр бүлүүд зориулсан ийм одоо хотхон болж өргөжих юм байгаа юм. Тэгэхээр энэ төслийн гол онцлог бол мэдээж бидний өмнө хэрэгжүүлж байсан төслүүдтэй ижилхэн ногоон байгууламжийг бас түлхүү авч үзсэн. За дээр нь одоо эрчим хүчний хэмнэлт, за ногоон барилгын бас одоо элементүүдийг агуулсан ийм төсөл хөтөлбөр байна. За концепцийн хувьд бол загвар дизайн бол нэлээд тийм модерн чиглэл рүүгээ. За дээр нь бол хотхны одоо өнгө төрх, гадаад орчны тогтчлт энэ төр бол бас бусад одоо Улаанбаатарт байхгүй жишг ийм хорооллуулах ийм зорилттойгоор юм төслийг эхлүүлсэн байгаа. Тэгэхээр өмнөх амжилтаар хэрэгжүүлсэн төслүүдээс авч хэрэгжүүлсэн дуршлага юу вэ? Шинээр нэвтрүүлсэн бас одоо жишг юу байгаа вэ? За ер нь бол бид нар нөгөө дулааны хэмнэлттэй байх зарчмыг бол нэн төрөнд барьж байгаа. За энэ бол бид нэр өмнө хэрэгжүүлсэн бүх төслүүдээр бол дулааны хэмнэлтийн зур зарчим бол явагддаг. За дээр нь бол түрүүний хэлсэн эрчим хүч, за мөн одоо цэвэр усны хэрэглэн дээр хамгийн одоо бага хэрэглээтэй байх, хэмнэлттэй байхын зарчмыг бол баримтлана. За мөн одоо үүнийхээ зэрэгцээ одоо Улаанбаатар хотод хамгийн хэрэгтэй гэдэг ногоон байгууламжийг хамгийн ихээр байгуулах ийм одоо хүсэлтэйгээр энэ төслийг бол барьж байгуулж байгаа. Тэгэхээр өмнөхөөс уламжилж байгаа зүйлүүд бол энэ байгаа. Шинэ дэвшлэг техникийн технологийн хувьд бол бид нар одоо хамгийн сүүлийн олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн одоо дэлхийд нэртэй брэндүүдийг одоо авч ашиглах. За мөн одоо энэ хэрэглээнд хамгийн энгийн хялбар дэвт байх гэсэн энэ одоо зарчмыг бол өдөрлөг орж ажиллаж байгаа. Тэр ер нь барилгын салбарын хувьд харахад бол ингээл хаашаа чарсан хоосон карказууд тийм ингээд бүрэн хэрэгжиж дуусаагүй төслүүд за хэрэгжиж дууссан ч гэсэн одоо зарагдаагүй борлуулагдаагүй орон сууц нэлээд их хувийг эзэлж байгаа шүү дээ. Тэгэхээр яг шинэ төсөл хэрэгжүүлж байгаа танай компани хувьд ер нь барилгын салбарын яг одоогийн одоо хэрэгжүүлж эхэлж явах үеийн нөхцөл байдлыг яаж харж исэн одоо ер нь нөхцөл байдлыг яаж дүгнэж байгаа вэ? Ер нь бол яг Улаанбаатар хотын хэмжээнд ер нь улсын хэмжээнд гэж ярил 35 мянган гаруй орон сууц баригдаж байгаа, захиалга авч байгаа. За мөн бол одоо бэлэн болцсон гэсэн нийтдээ бол ийм тоо судалгаа хийж байгаа. Тэгэхээр энэ юуг харуулж байгаа гэхээр нэг талдаа бол бас бод худалдаа авах чадвараар баталгаажсан эрэлт бас бага байна. Нөгөө талдаа бол төслүүд маань баригдаж байгаа барилгууд манаас бие биенээс ялгарх онцлог, давуу талууд энийг бас одоо сайн
гаргаж чадахгүй байгаас гэдэг юм уу та бас тухайн орчин нөхцөлөөс хамаарат бас энэ бол үүссэн байгаа. Ингэж ойлгодог. Тэгэхээр бид энэс ялгахын тулд юу хийж байгаа гэхээр мэдээж нөгөө эхлээд зөв төлөлт байх ёстой. Хоёрдугаарт бол тэнд хүн амьдрахад хамгийн тааламжтай орчныг бүрдүүлэх ёстой. А гуравдугаарт бол техник технологийн одоо шийдлийг маш одоо зөв одоо шинжлэх ухаанч байдлаар ашиглаж нэвтрүүлэх ёстой. За энэ бүхэн бол төгс хосолж ээж одоо тухайн төслүүдээс ялгарч гарах тийм ээ. Ингээд одоо амжилттай хэрэгжих үндсийг тавьж байгаа. Тэгээд энэ утгаараа бол бүх одоо Улаанбаатар хотод Монгол улсад хэрэгжиж байгаа бүх төслүүд бол ийм маягаар бие биенээс ялгарх байдлаар ингэж явах ёстой. Тэгжээж одоо энэ тухайн одоо барилгын салбарын хөгжил маань өөрөө бас багш явна гэж ингэж харж ойлгож байгаа. Тэгэхээр яг энэ цогцлбор хотхны хувьд гол үн цэнийг нь та юу гэж харж байна? Байршил уу, одоо шинэ техник технологи байна уу? За ер нь бол би бол гурван юм харж байгаа. Нэгдүгээр бол энэ бол шинэ суурьшлийн бүс гэдгээр бол одоо яг шинээр одоо хоосон байгаа газар дээр шинээр бүтээн байгуулалт хийж байгаа. Тэр утгаараа бид бол үндсэндээ бол дөрөв нээсэн жишг хороол гэдэг нэг бол хийн. А энэ бол нэгдүгээр том давуу тал. Хоёрдугаарт бол байршил өөрөө бол бас айгүй чухал юм байршил байгаа. Яагаад гэвэл хотын аль ч цэгээс баруун болон зүүн төвөөс бол очиход одоо зам харилцааны таатай бүс одоо байршиж байгаа. За мөн байгаль орчны хувьд бол яг урдталтай бол богдхан уулдаа, хойдталтай бол туулгалтай. За урагшаага уулаад талдаад хойшоогоо бол хотоо талдаа суух юм боломжтой ийм гоё байршил байгаа. Яг энэ төслийн өөр орчинд бол за одоо Хүннүү моол гэдэг том худалдааны үйлчлэгээний төв ойрхон байж байна. За Мөнх Адагийн одоо Toyota showroom, за мөн Porsche-гийн showroom одоо хажууд нь зэрэгэлдээ байршиж байна. За мөн одоо олон улсын British School, за яг хажууханд эрхчил ашиглалтанд орох одоо Шинэ Монгол Хармоо Фүжээ сургууль баригдаж байна. За мөн одоо Ярмгийн одоо хаан улс дүүргийн нэгдсэн эмнэлэг бол хажууханд нь байрлаж байдаг. За энэ бүхэн бол энэ байршлыг бас өөрийг нь тодорхойлж байгаа нэг бас нэг онцлог давуу тал. А тэр утгаараа энэ байршилд яг ийм байршилд ийм одоо үндсийн бүхий ирээдүйд үндсийн одоо улам өсөн нэмэгдэх ийм үндсэнтэй отхны хорооллыг бол бид барьж угалж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч хүрэлцээсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Та бүхнээс ажил амжилт хүсье. Баярлалаа тань. Төслийн талаар Номин Construction Development Group-ийн гүйцэтгэх захирал хүрэлцгүй эрхэмтэй ярилцлаа. Нэвтрүүлэг хэсэг хугацааны дараа байршил дээрээс үргэлжлэх болно. Яг одоо бид төслийн байршил дээр хүрэлцээрээд энэ хотын төв цэгээс бол энэ хүртэл ойролцоогоор 15 минут явж ирлээ. Эндээс бол төслийн барилгын ажил хэвэн үргэлжилж байгааг харж болохоор байна. Яг одоо бид төслийн хийц болоо чанар стандартын талаар ярилцахаар төслийн удирдлагын албаны дарга Наран чангатай болцоод байна. Сайн байна тань. Өдрийн минь. За тэгэхээр барилгын ажил одоо ч хэвэн үргэлжилж байгаа шиг байна тий. Тий, манай барилгын ажил бол төлөвлөгөөний дагуу явж байгаа. Тэгээд эхний ээлжийн барилгууд маань 2018 оны 2 дугаар улирал, мөн дараагийн барилгууд нь болохоор 2018 оны 3 дугаар улиралд ашиглалтанд орохоор ингээд барилгын ажил явуулж байна. Тэгэхээр барилгын ерөнхийд нь талбайг танилцуулбал энд хоёр хэсэг бас барилгын ажил явагдаад ах шиг байна тий. Тий, одоо яг бидний харагдж байгаа энэ бол манай Garden City төслийн загварын байрны барилга баригдаж байна. Энэ барилга маань бол 12 сарын сүүлээр ашиглалтанд ороод тэгээ загварын байр маань эндээс сонголтоо хүлээж аваад хэрэглэгчтэй уулзаад явах юм байна. Яг миний арт тал баригдаж байгаа манай Garden City төслийн эхний ээлжийн блок баригдаж байна. Одоо манай барилга угсралтын ажил явагдаж байгаа. Тэгээ барилга угсралтын ажил маань дуусаад гадна хан, цонх суулгах, мөн дотор хан хийх гэсэн ийм ажлууд явагдаж байна. Тэгвэл барилгын чанар стандартын талаар илүү дэлгэрэнгүй ярьж өгөхгүй юу? За барилгын чанарын хувьд барилгын норм ба дүрмээс гадна барилгын хууль байна. Тэгээд олон улсын стандарт бид нар бас ISO стандарт нэвтрүүлээд явж байгаа. Үүнээс гадна NCD Group ажиллаж байх хугацаанд өөрийн гэсэн дотоод стандарттай болсон байгаа. Тэр дотоод стандартыг бас бид нар бас мөрдүүлээд ингээд барилгын чанартай хяналт хийгээд явж байгаа. За яг төслийн хувьд гэх юм бол нэгдүгüүрт нь бол төслийн санаа бол маш гоё санаа байсан. Тэгэхээр энэ санааг бид нар бодит амьдралаар буулгаад төслийнхаа зураг төслийн ажлыг бол маш хурдан хийж дуусгасан. Тэгээ River Garden Times Square төслөөс ижилхэн ногоон байгууламжтай тоглоомын талбайтай ийм төслийг хийхээр төлөвлөсөн байгаа. Тэгээд хоёрдугаарт нь гэвэл төслийн баг маань өөрөө маш сайн баг байна. Тэгэхээр төсөл дээр ажиллаж байгаа манай туслан гүйцэтгэгч компаниуд бол
бүгдээрээ бид нартай 7 жил хамтарч ажилласан ийм туршлагатай манай туслан гүйцэтгэгч компаниуд үргэлжлээд энэ ажлыг хийгээ явж байгаагаар онцлог байгаа. Тэгэхээр River Garden, Times Square цэцэгүүн төслүүдээр хэрэгжиж байгаа чанарыг тэнд хэрэгжиж байгаа төслийг явуулах тэр туршлагыг бол Garden City төсөлдөр бол үргэлжлүүлээд хийгээд явж байгаа. Гуравт нь бол манай материал байгаа. Тэгэхээр Garden City төслийн материал маань маш чанартай Европ стандарт, олон улсын стандарт хангасан юм материалыг ашигласан. Мөн энд ашиглагдж байгаа ихэнх материалууд нь River Garden, Times Square төсөлдөр ашиглагдсан юм чанартай материалууд байгаа учраас бас нэг давуу тал болж байгаа. Монголоос 2014 онд ногоон хөгжлийн үзэл баримтлал, 2016 онд доктортой хөгжлийн үзэл баримтлалыг баталсан. Энэ хүрээнд барилгын салбарт байгаль орчин дээлтэй материал болон дэвшилтэт техник технологийн хэрэглээг нэмэгдүүлж, эрчим хүч, ус, дулааны хэмнэлт бий болохыг тусгасан байдаг. Үүнтэй холбоотойгоор NCD Group анхны төслөөсөө байгаль дээлтэй материал, тоног төхөөрөмж, техник технологиг ашиглаж ирсэн төдийгүй шинээр хэрэгжүүлж байгаа Garden City төсөлдөөж энэ жишгээ хадгалсан гэдгийг тэрээр онцлсан юм. За гадна фасаданд болохоор бид нэр Итали улсад үйлдвэрлэсэн ийм гоёлын фактуртай шаврыг ашиглаж байгаа. Энэ шаврын маань давуу тал нь бол өөрөө ногоон бүтээгдэхүүн байгаа. Энэ бүтээгдэхүүнд орсон материалууд маань бүгдээрээ эко материал. Мөн энд илүү хүний биед хортой, байгаль орчинд хортой хүнд металлууд ороогүй гэдгээрээ давуу талтай. Мөн материалын бас нэг давуу тал бол 30-аас 50 жил бол нарны хит ягаан туяа болно. Цаг агаарын хүнд нөхцөл илэгдэхгүй юм давуу талтай. Ингэснээрээ барилга маань бол 30-аас 50 жил барилгын фасадны засал хийхгүйгээр өнгөө алдахгүй юм удаан байх юм давуу талтай. Өөрөө бас эрзэн суурьтай учраас сунж агшдаг. Тэгээд 1 мм хүртэл ийм хагарлыг бол фасаднаар гаргуулахгүй ийм чанартай байдаг байна. Тэгэхээр дэд бүтцийн асуудлаа ер нь яаж хийсэн бэ? Ер нь хотоос зайдуу бахаар ер нь бол зарим төслүүд бол бие даасан дэд бүтцтэй байдаг. За эргээд бол энэ зардлын асуудлыг нэлээд нэмэгдүүлдэг байгаа шүү дээ. Тэгэхээр танай төслийн хувьд ер нь дэд бүтцээ яаж хийсэн байгаа вэ? За манай төслийн хувьд бол бүх дэд бүтц маань хотын төвийн шугамд холбогдсон байгаа. Тэгэхээр сан цахилгаан, халаалт, дулаан бүгдээрээ төвийн шугамд холбогдсон учраас зардал бол яг төвийн стандартын дагуу байна. Энэ жилийн хувьд бид нэр бүх дэд бүтцээ хийсэн. Одоо манай дэд бүтцийн ажил бол 90% байгаа. Дотоодын барилгын компаниудтай ер нь хэр хамтран ажиллаж байгаа вэ? За дотоодын барилгын компаниудтай хамтарч ажиллаж байгаа. Тухайлбал Европлок Макийн үйлдвэрт үйлдвэрлэгдсэн Европлокийг бид нэр ашиглаж байгаа. Мөн Монгол базалтын үйлдвэрлэсэн чулуун хөвгөн дулаалгыг бас ханныхаа дулаалга материалаар ашиглаа явж байгаа. Тэгээд Монголоос бас мөн дотоодын нийлүүлэгч компаниас бол бетон зурмаг, илс хайрга зүйл авч хэрэглэж байгаа. Тэгэхээр ажлын хүчний хувьд бас онцолж хэлэхээр явал монголчууд ер нь хэдэн хувийг эзэлж байна? За яг манай төслийн хувьд бол бас нэг онцлог байгаа. Тэр нь юу вэ гэхээр манай төсөл дээр бол зөвхөн монголчууд ажилладаг. Манай компанид ч гэсэн бүх инженер техникийн ажилчид, менежерүүд, удирдах төвчний төслийн ажилтнууд бүгдээрээ монгол хүмүүс байгаа. Тэгэхээр манай төсөл бол яг монгол хүний уур ухаан, монгол инженер архитекторуудын уур ухаан, чадвар, туршлагаар баригдаж байгаа ийм төсөл байгаа. Тэгэхээр өмнөх төслүүдтэй харьцуулахад яг инженер хүний хувьд энэ төсөл дээр яг онцлог болсон зүйлийг нь юу гэж хэлэх вэ? За энэ төслийн хувьд бол нэгдүгээр хийцлийн хувьд бол дам нуруугүй тийм хийцэлтэй. Тэгээд бас барилга маань тийм өндөр биш. Тэгэхээр намхан давхартай, тэгээд цөөхөн айлтай гэдгээрээ бас онцлог байгаа. Нөгөө тал нь болохоор бид нар бас төслийн менежмент хэрэгжүүлж байгаа. Төслийн менежментийн хүрээнд төслийг илүү үр дүнтэй, илүү чанартай, илүү богино хугацаанд тэгээд хийх зорилготой. Тэгээд менежментийг бас нэвтрүүлж эхэлсэн. Үүнээс гадна манай төслийн багаас гадна хөндлөнгийн аудит хяналт хийдэг, дотоод хяналт хийдэг, хяналт ашиглалтын алба гэж байдаг. Энэ албанд маань бүх төрлийн инженер техникийн ажилчид байдаг. Тэд нар маань манай төсөл дээр хуваарийн дагуу ирж үзлэг хийгээд хөндлөнгийн хяналтыг хийгээд хэрэглэгч хүлээж авахаас өмнө бүх алдаа дутагдал, засах зүйлүүдийг бүгдийг шалгаад хянаад ингээд хэрэглэгчдэр бол бүрэн чанартай юм дууссан барилгыг хүлээлгэж өгдөг юм гэсэн онцлогтой. Төслийн чанар хийцлийн талаар дэлгэрэнгүй ярилцлаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт хотхны талаар илүү дэлгэрэнгүй хүргэх болно. Та
Тансаг зэрэглэлийн хотгоныг илтгэдэг гол хүчин зүйл болсон ногоон байгууламжийг стандарт зэрэглэлийн хотгоны төсөлд нэвтрүүлэхээр ажиллаж буй NCD Group 13.3 газарт хэрэгжиж байгаа Garden City төслийнхөө нийт талбай 50%-ийг ногоон байгууламж байхаар төлөвлөжээ. Үлдсэн 50%-ийн ердөө 25% нь л барилга байгууламж байхаар төлөвлөсөн оршин суугчдаа эрүүл ая тухтай амьдрах орчныг бий болгох гол нөхцөлийг нь бүрдүүлж өгчээ. Garden City хотгоны ерөнхий төлөвлөлт дотор орон сууц, за дээрээс нь үйлчлэгээний талбай, спорт талбай, ногоон байгууламж, мөн одоо амрах нуур цөөрөм зэргийг төлөвлөсөн байдаг. За нийт энэ хотгонд бол яг бидний одоо яг оршин суугчдад өгөх гол одоо тавуу талууд гэвэл үйлчлэгээ нэг дор цогцлоосон, худалдаа үйлчлэгийг нэг дор хүн тов тухтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлсэн байж байгаа. За ерөнхий байдлаараа яг энэ макетн дээр харагдж байгаа бидний эхний ээлжин баригдах энэхүү 5 давхар лифттэй 5 давхар орон сууцнууд маань баригдаад эхэлсэн байна. За үргэлжлүүлээд бид нар бас өргөж шийдэл бүхий одоо дугуй хэлбэртэй шилэн фасадтай бас гоёмсог өндөр орон сууцнуудыг барьж эхэлнэ. Энэ бол орон сууц юм байна шүү дээ. Тийм үү, адил орон сууцнууд байна. Эдгээр болохоор үйлчлэгээний төвүүд гэж ойлгох уу? Үйлчлэгээний төвөөгөө болж өгөөл нөгөө замтайгаа ойр хэлбэрт байсан. Эсвэргээрээ замаасаа зайдуу орон сууцныхаа төлөвлөлтийг байгуулж байгаа. За мэдээж орон сууцнууд нөгөө 2 3 магадгүй 3 4 дугаар ээлжид ашиглалтан цаашаага баригдаад явна. Тэгэхээр энэ төлөвлөлтөн дээр харагдж байгаагаар бидний орон сууц болон үйлчлэгээний зорилттой үйлчлэгээний барилгууд руугаа байгууллагууд руугаа орох одоо талбайнууд тусдаа ямарваа нэгэн одоо ашиглалтанд орсны дараа автомашины нягтрал төвчрлийг урьдчилан тооцоол замын одоо бүтцийг хийсэн байдаг. За мөн ногоон байгууламжууд хүүхдийн тоглоомох талбай зэргийг маш одоо ухаалгаар шийдсэн байгаа. Тэгэхээр эхний ээлжинд бидний энэ баригдаж байгаа төслийн хувьд бидний одоо төлөвлөж байгаагаар эх оны 6-7 сард ашиглалтанд орох эхний ээлжийн орон сууцнууд маань 182 айлын орон сууцнууд. За ер нь бол яг бид нар одоо айл гэр бүлийн онцлог тааруулаад одоо 3-4 өрөө за 61-ээс 108 м2 орон сууцнуудыг төлөвлөсөн байна. Ерөнхийдөө нийт Garden City одоо энэ цогцлбор хотгон маань яг одоо эцсийн байдлаар хизээ дуусгаар байгаа л. За бидний одоогийн төлөвлөж байгаагаар эхний 1-2 дугаар ээлжийн орон сууцнууд бол 18 онд багтаж ашиглалтанд оруулахаар төлөвлөж байгаа. Тэгээд дараагийн ээлжийн том бүтээн байгуулалтуудын ажил бол ойролцоогоор бас 5-аас 6-7 жилийн том бүтээн байгуулалтын ажлууд бол байгаа гэж харж байгаа. Хамгийн гол бол яг орсон суугчдын ая тухтай орчин амьдрах орчин нөхцөлийг дээд зэргээр хангах гол хүчин зүйлүүд бол мэдээж одоо ойр орчин тойрон байдаг. Тэгэхээр энэ дотор болохоор зөвхөн ногоон байгууламж гэж зогсохгүй одоо эрүүл мэндэд анхаарах спорт талбай байна. За сагсан бөмбөгийн талбай, теннисийн талбай, мөн одоо ногоон хөл бөмбөгийн талбай бид нар төлөвлөсөн байдаг тийм. Ер нь зорилттой зах зээлээ яаж харж байгаа юм? Ер нь одоо энэ төслийн хувьд хүлээлт хэрэг байна. Тэгвэл яг тэгэхээр NCD Group-ийн бүтээн байгуул өмнө нь одоо бидний бүтээн байгуулсан одоо River Garden 1-2 дугаар хотгон байна. За дээрээс нь Times Square гэсэн орон сууцнуудаас гадна бидний дараагийн яг одоо юм стандарт зэрэглэлийн орон сууцны төслийг хэрэгжүүлэхийг хүлээж исэн хүлээлт бүлэг хүмүүс ер нь байдаг. Бид нар тэрийг бас олон жил бас судалж харж байсан. Тэгэхээр бид нар өнгөрсөн 9 сард энэхүү Garden City-га төслийн борлуулалтыг амжилттай эхлүүлэхэд бидний одоо энэ төслийг яг ийм зэрэглэлийн төслийг одоо хурдан бүтээн байгуулаасаа гэсэн хүлээлттэй ард иргэд бол нэлээд байсан. Тэр ч утгаараа манай борлуулалтаа бас амжилттай эхэлсэн байна. Тэр нууц ушаал яг үнийг яаж тогтоож байгаа вэ? Тэгээ эндээ яг ерөнхийдөө бол бид нар давхар болон байршил зэрэгээс хамаарат үнийг бол зөрүүтэй гаргасан байдаг. За өмнөх бидний хэрэгжүүлж байгаа River Garden хотгон болон Times Square хотгонууд дээр ч гэсэн ялгаатай үнүүд байдаг. Яг түүнтэй адилхан бид нар байршил харц зэрэгээс хамаарат ялгаатай байгаа. За яг дундаж үнийг бол бид нар 2,590,000 гэж харж байгаа. Борлуулалтын бодлогын хувьд ер нь ямар одоо нөхцөл боломжийг захиалагчдад олгож байгаа вэ? Тийм одоо яг бид нар шинэ төсөл хэрэгжүүлж байгаа за цоо шинээр эхлүүлж байгаа гэдэгтэй холбоотой бид нар анхны захиалагч нар болон шинээр захиалагч өгч байгаа нийт захиалагч нартай одоо эхний захиалагчийн урамшууллыг санал болгож байна. За мөн дээрээс нь бидний гол барьж байгаа олон орон сууц өмнө нь худалдаж авсан одоо бидний үнэнч одоо худалдан авагч нар үнэнч хэрэглэгч нартай зориулсан тусгай нөхцлүүдийг гаргасан байдаг. За магадгүй бид нар бас байгууллага хамт олон ах トゥ төрөл төрөсдөрөө гэсэн тийм худалдаа авалтуудаар голлон бас тусгай нөхцлүүдийг боловсруулсан байна. Ер нь байгаа бидний одоо яг энэ Garden City төслийг хэрэгжүүлэх энэ
Тэсний санаа маань ер нь бол хамгийн гол нь хүнд зориулсан оршин суугчдаа тав тухай байдлыг хангасан. Оршин суугчдаар энэ хотхонд амьдрснаар урт хугацаанд аз жаргалыг мэдэх, урт хугацааны үн цэнийг мэднэ гэдэг зүйлийг бид нар төрүүлж орж хараад за түүнд зориулсан бүтээгдэхүүнийг яаж бариулж орох хэрэгтэй юм бэ? Яаж одоо бүтээгдэхүүнээ эцсийн бүтээгдэхүүнээ гаргавал тухайн хүн маань айл өрх маань худалдан авагч хэрэглэгчдэр маань аз жаргалтай урт хугацааны үн цэнтэй байж болох вэ гэдгийг төрүүлж харсан. Тэгэхээр бүхий л одоо гэр бүлүүд аз жаргалтай амьдрах орчин нөхцөлийг зөв хангасан л гэж хэлмээр. Хотын төвөөс 10 км-ийн зайд барилах Garden City цогцлбор хотхоны төслийг танилцууллаа. Хамт байсанд баярлалаа.